Энэхүү видеог Европын холбооны санхүүжилтээр гүйцэтгэлээ. Хэвлэлд дурддагдсан аливаа мэдээллийн үнэн зөв байдлыг хил хязгааргүй малын эмчнэр ба агрономчид, олон улсын байгууллага болон Монголын бэлчээр ашиглагчдын нэгдсэн холбоо бүрэн хариуцах бөгөөд Европын холбооны байр суурийг илэрхийлээгүй байж болно. Сайн туршлага. Хил хязгааргүй малын эмчнэр ба агрономчид, олон улсын байгууллага болон Монголын бэлчээр ашиглагчдын нэгдсэн холбоо хамтран байгаль дээлтэй, тогтвортой түүхий бэлтгэж, түүхий эдийн чанарыг хянах, сайжруулах, гэрчилгээжүүлэх чиглэлээр хийгдэж байгаа оновчтой сайн арга туршлагуудыг олон нийтэд танин мэдүүлэх зорилготой хийгдэж байгаа ажлуудын нэг нь энэхүү Ямааны ноолуур бэлтгэлийн сайн туршлага болно. Энэхүү сайн туршлагын хүрээнд Баянхонгор аймгийн шин жинст баа цагаан, бөмбөр, богд, жинст сумын малчид хоршоодын үйл ажиллагааг үзүүллээ. За уламжлалт нүүдлийн мал аж ахуйд суурилсан нас ноолуурын салбар нь Монгол улсын эдийн засгийн 2 дахь том хөдөлгөгч хүч юм. Тийм ч учраас Монгол улсын засгийн газраас үйлдвэржилт 2100 Монголын ноолуур үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа. За эдгээр хөтөлбөрүүдийн хүрээнд доктортой хөгжлийн зорилтод нийцсэн хүлэмжийн ялгарал багтай байгаль орчин дээлтэй үйлдвэрлэлийг ноос ноолуурын нэмэгдгийн сүлжээнд хөгжүүлэхээр зорж ажиллаж байна. За энэ ажлыг дэмжих үүднээс Европын холбооны санхүүжилттэй Stepco Lab төсөл 2018 оноос хойш хэрэгжиж эхлээд байгаамаа. Манай байгууллага 2014 оноос хойш Монгол ноолуурын нэмэгдгийн сүлжээг хөгжүүлэх чиглэлээр дагнан ажиллаж байна. Энэхүү төслүүдийн хүрээнд Баянхонгор аймгийн 5 суманд байгаль дээлтэй тогтвортой ноолуурын нэмэгдгийн сүлжээг малчдын хоршоон дээр нэвтрүүлэх, улмаар түүнээс гарсан тогтвортой ноолуурыг олон улсын зах зээл дээр холбох, байгаль дээлтэй аргаар үйлдвэрлэгдсэн ноолуурын гэрчилгээжүүл, баталгаажуулалтын тогтолцоо, мөшгөх тогтолцоог бий болгох чиглэлээр ажиллаж байна. Улсын хэмжээнд 80 гаруй мянган одоо малчин өрх малчдын хэсэг бүлгийн зохион байгуулалтанд ороод нэг 1500 орчим одоо малчдын хэсэг бүлэг үйл ажиллагаа явуулж байна. За Монголын бэлчээр ашиглагчдын нэгдсэн холбооны гишүүнчлэлтэйгээр нэг 90 орчим одоо малчдын хоршоо үйл ажиллагаа явуулж байгаа. Ноос ноолуурыг одоо чанарын шаардлага хангах хэмжээнд технологийн дагуу одоо бэлтгэж хоршоогоороо дамжуулж үндэсний үйлдвэр тушааж байгаа ийм туршлагууд байна. Ингээд энэ хариуцлагатай одоо малчдын бэлтгэсэн сарлагын хөөвөр, батг тормны ноос, Ямааны ноолуур дотоод болон гадаадын зах зээл дээр үнэлэмжин нэмэгдэх ийм хандлага сүүлийн үед бий болсон байна. Орон нутагт гарч байгаа энэ тэргуун туршлагуудыг төвийн бүс нутаг, зүүн бүс нутгуудад одоо цаашид түгээн дэлгэрүүлэх энэ ажил дээр бол энэ малчдын байгууллагууд оролцож ажиллаж байгаамаа. Хоршоо. Худалдан авагчдын шаардлагад нийцсэн чанартай ноолуур бэлтгэн нийлүүлэхэд хоршооны гишүүдийн малын тоон судалгааг нарийн чанд маш тодорхой авах хамгийн чухал. Энэ судалгаанд үндэслэн бэлтгэн нийлүүлэх боломжит тоо хэмжээ гардаг бөгөөд түүнд үндэслэн худалдан авагчдтай гэрээ байгуулдаг. Гэрээнд тусгагдсан тоо хэмжээ нэг томоохон чухал үзүүлэлт бөгөөд өөрчлөх боломжгүй юм. Иймд ноолуурыг агуулхад хүлээн авахдаа өмнө хийсэн гэрээний дагуу авдаг. Гэрээ нь хоршооны хувьд хууль зүйн талаас нэг чухал бичиг баримтад тооцогдох бөгөөд гэрээгээр хүлээсэн үүргээ биелүүлэх нь гишүүн бүрийн эрхэм үүрэг юм. 2016 оны 5 дугаар сард үүсгэн байгуулагдсан. Үүсгэн байгуулахдаа 30 гишүүнтэй одоо 19 оны байдлаар нэмэгдээд одоо нэг 49 гишүүнтэй болсон байгаа. За удирдлага зохион байгуулалтын үед манай горшоон дарга, гүйцэтгэх захирал, нэгтлэн бодогч гэсэн орон тооны ажилчинтай мөн одоо тэргүүлэгч 5 гишүүн, хяналтын зөвлөлийн 5 гишүүн, бүлэг хэрүүцэн 3 малчин гэсэн одоо ийм бас
удирдах бүтэц зохион байгуулалттай ажилчид байдаг. Манай горшооны гол зорилго нь бол одоо горшооны гишүүдийнхаа амжиргааг дэмжих, мөн одоо малын гаралтай түүхий эдийн нэмэн өртөг шингээж борлуулах, тэгээд одоо ашиг шимийн ноогдол ашгаар заавал эргэж хуваарлах ийм гол зорилготой. Одоо малчтын горшоо гэж ерөнхийдөө манай одоо сумаас харж байхад энэ 10 хэдэн горшоо аж ахуйн гэж байдаг. Гэхдээ бол ер нь эзний юм уу, ченжи юм уу тийм хэлбэрээр явдаг. Манай горшоо бол бүх одоо гишүүд маань малчт учраас бас онцлог байдаг. Одоо горшоонд гишүүнээр элссний одоо ач холбогдол онцлог гэх юм бол одоо хамтын ажиллагаагаа одоо ноолуур одоо хамтран нийлүүлж ангилж сурж байна. Мөн одоо горшоогоор дамжуулаад одоо малын гаралтай түүхий эдийн дамжуулж борлуулдаг болсноор одоо тодорхой хэмжээний ашиг шимийг хүртэж байна. Ингээд өвлжөө аварж байгаа хамтран зохион байгуулдаг, худаг усан гаргадаг, дотор нүдлийгтэй одоо өвлжөө аварж байгаа зэрэг чөлөөлдөг, сэлгээнийхээ одоо бэлчээрлүү одоос хамт нүүдэг, зэрэг буудаг, иймэрхүү одоо бас хамтын ажиллагаанууд нэлээд лав орж ирж байгаа. Анх 2016 он Цанхэр хайрхан горшоонд гишүүнээр 30 гишүүний бүрэлдэхүүнтэй горшоо байгуулж хэлсэн. 2016 оноос хойш 17 онд горшоонд ноолуур бэлтгэж өгөхдөө 30 кг ноолуур бэлтгэж өгсөн. 18 онд 50 кг ноолуур бэлтгэж өгсөн. Горшоонд хэлснээр зах зээлийн ханшнаас арай өндөр үнээр борлуулж тэрнээс ноогдол ашиг хүртдэг байгаа. 2 жилийн ноогдол ашиг 900 мянган төгрөгийн ноогдол ашиг хүртсэн байгаа. Ер нь горшоон хэлснээр ер нь малын тоо толгой биш нь бэлчээрийн даацыг хэтрүүлэхгүйгээр мал маллаж олон тооны малаас биш цөөн тооны малаас өндөр ашиг шим авахын төлөө зорж ажиллаж байгаа. Чанартай ноолуур бэлтгэхэд нөлөөлөх үндсэн суур үйл ажиллагаа ямаа самнахаас эхэлнэ. Залуу малчдын хувьд ноолуур самнах арга зүйд суралцаж, сайн туршлагаа бусаддаа түгээн дэлгэрүүлж байна. Тэгээ ямааг самнж эхлэхийн тулд тусгайл гэр ингэж барьдаг байгаа. Тэгээд ямаага насаар нь эр ямаа, эми ямаа, борлон гэж ангилдаг байгаа. Дараа нь цагаан, цайвар, бараан гэсэн 3 өнгөөр нь ангилж бэлтгэдэг. Ямаагаа самнахын тулд болохоор хялгасын агуулмжийг бага байлгахын тулд сөрмөж хялгасын орт хялгас их хайчилж тэгж самндаг байгаа. Доороос одоо ингээ унгаагаа самнж доороос хогшороо наалдах энэ буут бүртэг оруулахгүй тулд дэвсгэр дэвсж самнана. Самнасан ноолуур арган тэдгээр учир нь байгалийн шороо хэлэс доош онжих зорилгоор арган тэсвэлдэж уут савндаа хийдэг байгаа. Тэгээ горшооны тусгайлан бэлтгэсэн нийлэг материалтай даавн уутанд хийдэг байгаа ноолуураа. Тэгээд тэмдэг тэмдэглэгээ хийгээд эр бол эрээрээ, им бол имээрээ хийгээд тэгээ горшоонд авч нийлэлдэг байгаа. Тогтвортой ноолуур төсөл хэрэгжиж байгаа сумдын хоршоод чанарын ангилан ялгалтын шинэлэг систем хэрэгжүүлж байна. Гишүүн малчдаас 3 өнгөөр 3 өөр насны ангиллаар буюу 9 төрлөөр ангилсан ноолуур авч байна. Энэ хэдийгээр ажиллагаа ихтэй бэрхшээлтэй мэт боловч ноолуурын чанарт маш сайнаар нөлөөлж байгаа нь боловсруулалтын үр дүнгээс харагдаж байна. Агуулгад ноолуур хүлээн авах, ангилан ялгах. За манай хөшөө гişүүдийнхаа ноолуурыг агуулгахдаа анхан шатны ангилан ялгалт хийж хүлээж авдаг. Анхан шатны ангилан ялгалт хийхэд гол анхаарах зүйл нь хялгас, хаг, хогны агуулмж байдаг. За хөшөөний гişүүд ноолуураа бэлтгэж авцдаа цагаан, цайвар, бараан гэсэн өнгөөр нь ангилан ялхаас гадна эр, им, борлон гэсэн насаар нь 3 ангилан авчирдаг. Хоршооны гишүүн малчин өөрийн ноолуурыг зөвхөн өөрөө авчирч тушааснаар тухайн түүхий эдийн гарал үүслийг өөрийн биеэр баталгаажуулж байгаа сайн талтай. Агуулах зөвхөн ноолуур бэлтгэх, нөөцлөх зорилтоор баригдсан бөгөөд ноолуур хүлээн авах, нөөцлөх, хадгалагтай холбоотой эд материал, тоног төхөөрөмжөөр бүрэн хангагдсан. Сумын төвд байрлах хоршооны агуулгад анхан шатны ангилан ялгалтыг чанартай хийснээр үйлдвэрийн ангилан ялгалтад сайнаар нөлөөлдөг. Үүнээс гадна агуулгад гэрчилгээжсэн болон гэрчилгээжээгүй малчдын нэрс, хоршоонд тушаах ноолуурын урьдчилсан хэмжээ, гэрээ, ноолуур тушааснаа батлах, баталгаажуулах хуудас заавал тухайн малчнаар хийгддэг сайн туршлага хэрэгжиж байна. Энэ бол агуулгын түвшинд их
хамгийн сайн мөшгөх тогтолцоо гэж малчид болон худалдан авагчид сайшаан дэмжиж байна. Ноолуурын чанарт хадгалалтын горим, аюулгүй байдал, шаардлагатай тоног төхөөрөмж, найдвартай орчин маш чухал. Түүхий ноолуурыг жинлэж хүлээн авах жингийн жинлэх дээд хэмжээ наривчлал нь тухайн ноолуурын нэг баглааны жинтэй тохирсон байх шаардлагатай. 1 кг ноолуурын үн өндөр учраас баталгаажуулалт хийгдсэн наривчлал сайтай эвдрэл гэмтэлгүй жинг ашиглах нь зүйтэй. Жинг стандартчлал хэмжил зүйн газрын хэмжих хэрэгслийн шалгалт баталгаажуулалтын газраас хэрэглэгчийн хүсэлтийн дагуу хэвийн үйл ажиллагааг нь шалгаж баталгаажуулдаг. Хоршоод үйлдвэр аж ахуйн газартай түүхий ноолуур худалдан авах гэрээ байгуулахдаа түүхий ноолуурыг жинлэж хүлээлгэн өгөх үйл явцаа харилцан тохиролцож гэрээндээ сайтар тусгаж өгөх хэрэгтэй. Хэдийгээр ижил төрлийн жин боловч жин хоорондын зөрүү гардаг. Жин хоорондын зөрүүний зөвшөөрөгдөх хэлбэлзэл байдаг. Иймээс хөдөө орон нутгаас ачигдаж ирсэн түүхий ноолуурыг үйлдвэрт хүлээн авах үед жин явц сав тохирохгүй байх тохиолдол цөөнгүй. Энэ үед уг зөрүү жин хоорондын зөвшөөрөгдөх хэлбэлзэлд байгаа эсэх түүхий ноолуурын чиглэг өөрчлөгдсөн эсхийг шалгах хэрэгтэй. Мөн агуулгад ноолуур хадгалах, тээвэрлэх явцдаа тусгайлан лацдаж битүүмжилдэг нь аюулгүй найдвартай байдлыг бий болгодог гэж малчид хоршоологчид онцолж байна. Одоо мөшгөх тогтолцоо гэж юу юм бэ гэхээр гишүүдээс горшоонтой одоо гичнэ килограмм ноолуур бэлтгэв гэсэн судалгаа авдаг. Тэр судалгаагаа үндэслээд бид нэр судалгаагаа нэгтгэхэд үндэслэж жагсаалт гаргаад горшоонд ороо хөлийн авах бүртгэл дээр одоо ингээд ноолуур аваад ирэхэд нь танайх 40 кг ноолуур өгнө гэсэн судалгаатай юм байна гэл. Тэгээд одоо цаашлаад хөлийн авах бүртгэл, агуулгын уудны бүртгэл, тээвэрлүүлэлт гэдэг одоо бүгдөө дөрний мөшгөх тогтолцоо мөн эргэж ордгоо. Тэгээд хамгийн сүүлд одоо энэ мөшгөх тогтолцооны одоо яг энэ шударгаар энэ гошооны гишүүд яг өгж үгүй юу гэдгийг одоо доктортой ноолуур гэрчлэгээ маань бас баталгаа болж явдаг. Бүлэг хэрэгцэн малчин бай явж байна. Та тэгээ хошооны дэвтрийг үзье. За 2 Ямааны ноолуур авах хэмжээ болцсон байна. Хизэнээс өхвэ. За мэдээ сүүлийн самыг санамж авах шиг үндвэл одоо дуусаал аваач өгөн тоо. За өвсдчихлээ хөтөлцсөн байна. За 2 хон авсан баян цагаан баян төрс. За Ямааны үржил 54 за болж байна. Малын тарилга тулга эрүүл мэндийн талаар. За энэ шалгуур үзүүлэлттэй сайн биелүүлэх хэрэгтэй. Дэвтрийн хөтлөх юм бол энэ танаа энэ авж байгаа энэ хов оноо ч бүр өснө. Тэ. Тэгээд энэ гэрчлэгээжүүлэлт бүлэг баах ахлагч нарын хуралд 2 удаа суусан юм байна те. Тэгсээ суус. За гошооныхон гишүүдээр орж гошооны мэдээлэл өглөө. Тэгээд одоо гошооныхон гишүүдээс санал хүсэлт авлаа. Тэгээд энэ гошооны гишүүдийн дэвтрийн хөтөлтийг үзэж харж явнаа. Тэгээд одоо энэ гэрчлэгээжүүлэлтийн 11 шалгуур үзүүлэлтийг хангаж байгааг бас үзэж харж явнаа. Горшооны 49 гишүүн одоо 18 оны байдлаар бүгд доктортой ноолуур гэрчлэгээ авсан байна. За ноолуур бэлтгэлээс өмнө бид нэр цагаан, цайвар, бараан гэсэн одоо ноолууруудаараа горшооны гишүүдээс судалгаа аваад яг горшоонд одоо гичнэ килограмм ноолуур цайвраас, цагаанаас, бараанаасаа одоо ингэж нийлүүлэх вэ гэсэн судалгаа аваад тэрийг одоо бид нэр ингэж одоо судалгаараас үндэслэж ингэж жагсаалт хийж гаргаад одоо төрүүчийн айлууд ингээд ноолуураа өгөхтөн таних за 20 кг ноолуур өгөхсэн бол одоо 10 өгсөн байна 10 дутуу байна шүү. Энийгээ хайцаа өгөх вэ гэсэн иймэрхүү одоо бас нэг эргэх мөшгөх тогтолцоо маягаар одоо ингэж ажилтдаг байгаа. Тогтвортой ноолуурын гэрчлэгээжүүлэлтийн тогтолцоо. But the idea of the Step Ecolab project is to help the industries to adopt sustainable practices at the process level, but also at the sourcing level. It means that the herders have to make some efforts to adopt sustainable practices. There is a booklet specifying all these good practices, and in that case,
if the herders adopt these good practices, we need a system that will make visible the adoption of these good practices. That's the aim of the certification. The certification in that case will require that the herders register all their practices in specific booklets. Then there is a neutral certification committee which will visit them, check that they adopted good practices related to the registration of the practices in their booklet, and a scoring system will be applied for all the practices, and if they fit with the minimum score required in the certification scoring system, then they will be delivered a certificate. This certificate will enable them to sell their cashmere or their animal productions, whatever, at a high price. And this high price will compensate their efforts, the adoption of good practices, and we expect that step by step all the herders will be committed to adopt sustainable practices. We will have 3 levels of requirement. The first level will be at the individual level, at the herder level, to make sure that the herders will switch from quantitative strategy to qualitative strategy. Quantitative, many animals but very low value, very low quality. Qualitative strategy, it is less animals but with a better value, better quality. In this individual level, you have efforts to be done at the animal breeding, animal health, animal nutrition, and also at the size of the livestock, and the participation to the herder organization they belong to. Second, it is at the pug level. We need efforts of the herders at the pug level to make sure that all the herders using the same pasture land will do the same efforts at the same time, to make sure that we will have an impact on the pastures. If a herder does an effort alone while his neighbors doesn't do any efforts, it will be a sacrifice for the others that doesn't do any effort. And at the end, there is no impact on the pastures. That's why there is a set of criteria at the pug level. And third, this is the efforts to be done at the cooperative level to make sure that the profit will be well distributed back to the herders, to make sure that the cooperative will take into consideration the wishes of the herders, to make sure that the cooperative is a tool of the herders. The cooperative is working for the herders, not the herders working for the leaders of the cooperative. That's the third very important criteria. So the specificity of this certification is the fact that it will certify sustainability. It means that we take into consideration the real definition of sustainability, which is linked with social component, economical component, and also ecological component. If the herders respect the different criteria linked with these 3 values, they will be delivered a certificate, and we expect that if everybody respects these values, at the end the herders will get good revenues, and at the same time their pasture land will not be damaged. This is again the objective, is a double objective of this certification, to make sure the revenues of the herders are suitable for their projects, life projects or livelihood, but also that we stop the desertification process that the Mongolia is facing since the liberalization of the economy, and mainly since the boom of the Cashmere market. Төлбөр хийх. Өнөөдөр малчны хоршоод бэлэн мөнгөөр төлбөр хийхээс татгалзаж байна. Гишүүн малчдын ноолуурын төлбөрийг шууд дансанд нь байршуулж, малчид хүссэн цагтаа өөрсдөө гүйлгээ хийх боломжтой болсон нь аюулгүй байдал болоод цаг хугацаа хэмнэлтд нь малчид туйлын баяртай байна. Санхүүгийн менежмент. Малчдын хоршооны хувьд санхүүгийн дэвшилд хүрч шинэ арга зүйг нэвтрүүлж байна. Мэргэжлийн санхүүгийн ажилтнтай болсон нь хоршооны санхүүгийн механизмд томоохон дэвшил авчирч байна.
Ноолуур борлуулалтаас олсон ашиг орлогоо бүх гишүүдийнхээ хурлаараа хийлэлцэн, үйл ажиллагааныхаа зардал болон гишүүддээ олгох ногдол ашигын хувь хэмжээгээ хэлэлцдэг. 2018 онд 68 сая төгрөгийн ноолуурын борлуулалт хийж, нийтдээ гишүүддээ 12 сая төгрөгийн ногдол ашиг олгосон байгаа. Оршооны малчид гишүүнээр хэлсэн орсноор түүхийдээ хамтран бэлтгэх оршоогоор дамжуулан зах зээлд борлуулснаар илүү ашиг шим хүртэж ногдол ашиг авч байна. Өвс тэжээлийн нөөц сан гэж манай төслийн багийн хамт олонтой бүрдүүлсэн ийм нөөц сантай байдаг. Нөөц сангаас бид намар хямдхандаар өвс тэжээлийн татаад горшооныхоо орон нутгийнхаа хашнаас хямдаар горшооныхоо гишүүдэд ингээд ноолуурын үеэр мөнгөний өрөөгөө ингээд урьдчилгаа болгон өвс тэжээлээ өгөөд ингээд жагсаалтаа гаргацсан. Тэгээд ноолуур тушаалтынхаа үеэр суутгалаа аваад өгсөн хүмүүс нь мөнгөн нүгөө бичээд гарын үсгийн зураг гэж баталгаажуулдаг байгаа. Мөн ноолуур урьдчилгаа мөнгийг бид нэр бас өгсөн байгаа. Тодорхой хэмжээний ноолуур гарахаас өмнө мөнгөний шаардлага гарсан хүмүүс горшооныхоо сангаас урьдчилгаа мөнгө авсан. Урьдчилгаа мөнгөө бас ноолуур тушаалтынхаа үеэр ингэж суутгаж авч үлдээд баталгаажуулаад мөнгөн дүнгийн тавиулаад гарын үсэг зураг гэж баталгаажуулдаг. Хяналт хий. Санхүүгийн бүхий л төрлийн гүйлгээ 2 гарын үсгээр баталгаачин хийгддэг бөгөөд хоршооны өөрийн хяналтын зөвлөлийн гишүүд тэргүүлэгчид улирал тутам хяналт үнэлгээ хийдэг хяналтын тогтолцоо хэрэгжиж байна. Түүхий ноолуур тээвэрлэлтийн цогц механизм хэрэгжиж байна. Жилүүр дэвшил гарч байгаа бөгөөд хоршоод хамтран тээвэрлэлтэй гүйцэтгэж байна. Үйлдвэрт түүхийд хүлээн авах. Хоршоод болон дотоодын ноолуурын үйлдвэрүүдийн хамтын ажиллагаа бэлтгэж байна. Малчны хоршоодын түүхийдээ хүлээлгэн өгөх, хүлээлцэх, баталгаажуулах чадвар нэмэгдсээр байна. Хоршооны ноолуурыг тээвэрлэхэд энэ тээврийн хуудас гэдэг ийм хуудас байдаг. Энэ хуудсан дээр юу байдаг вэ гэхээр ямар хоршооны ноолуур вэ гэдэг хоршооных нь нэр нь, тээврийн компани, тээвэрлж байгаа жолоочийн нэр, машины марк, улсын дугаар, илгээсэн өдөр, он сар өдөр, цаг, хаанаас явуулсан гэдэг нь байна. Мөн очих хаяг хүлээн авах компани, параметраад нэр төрөл уутны номер, уутанд ямар өнгийн ноолуур орсон, ямар өнгийн ноолуур орсон гэдэг нь ингээд жинтэйгэн байгаа. Ингээд нийт жинтэйгээ ингээд агуулгаас бид энэ ноолуураа гаргахтаа бас энэ баталгаажуулалтын хуудсыг хийдэг байгаа. Энэ баталгаажуулалтын хуудас гэдэг нь болохоор яг хоршоо ноолуураа ингээд уутандаа хийгээд дүүргээд лацтаж тавьдаг байгаа. Цайвар өнгийн 90 ямааны ноолуур энэ уутанд хэдэн килограмм орлоо. Ингээд лацадаад 27 номерын уут гэхэд ингээд ийм лацны номертой хэдэн килограмм ийм жинтэй 63.4 кг ийм жинтэй ийм уут байна гэд ийм баталгаажуулалтыг хийдэг байгаа. Энэ баталгаажуулалтаар нийт хүлээн авсан ноолуураа ингээд уут бүрээр ингээд жинлээ яг юуг нь гаргаад нийт жингийг гаргаад тэгээд энэ тээврийн хуудсан дээр яг нэгдсэн дүнгээр нь тавиад ингэж хүлээлгэж ингэж ноолуураа ингэж дагалдуулж ирдэг байгаа. Бид нар ингээд энэ тээвэрлж ирсэн ноолуураа энэ хүлээж авах газрынхаа нэгтлэн яравтай яг энэ уутныхаа номероор жинлэж хүлээлгэж өгдөг байгаа. Хүлээлгэж өгөхдөө яг энэ дээр бас энэ ноолууруудынхаа уутны дугаар энэ ямар өнгийн ноолуур гэдэг энэ жингээр ингэж тавиад энэ нийт жингийг гаргаад жингийн зөрүү байна уу юу гэдэг ингэж яг хүлээн авах компанид ингэж хүлээлгэж өгдөг байгаа. Үйлдвэрийн ангилан ялгалт. Ямааны ноолуурын үн цэнийг өсгөх хамгийн чухал үзүүлэлтүүд бол түүний голч, урт, хялгас агуулмж байдаг. Гэтэл эдгээр үндсэн үзүүлэлтүүд нь нэг малын биеийн оршимж хэсгүүдэд харилцан адилгүй. Малчтаас бэлтгэгдэж ирсэн ноолуур зөвхөн өнгө насаар ангилагдсан байдаг. Иймээс урдчлан ангилж бэлдсэн түүхий ноолуурыг үйлдвэрийн ангилан ялгах цэхэд ноолуурын голч, урт, түүхий ноолуур дагуулгадах хялгас агуулмжийн байдлаар илүү нарийн ангилж зэрэглэх шаардлагатай. Ноолуурыг зэрэглэх ажиллагаа нь ангилан ялгагчаас нүдний хараа, гарын мэдрэмж, ажлын дадлага, туршлага, чадвар шаарддаг онцлогтой.
Ноолуурыг голчоор нь ангилж зэрэглэх чадварыг бий болгоход ангилан ялгагчийг дор хаяж 5-аас дээш жил ажиллуулж бэлдэх шаардлагатай байдаг. Түүхий ноолуурыг өнгө, голч, урт, хялгас агуулмжийн байдлаар хэдий ч нэ чанартай нарийн ангилж зэрэглэнэ. Төдий ч нэ түүхий эдийн ашиглалт анхан шатны үйлдвэрийн гарц нэмэгдэнэ. Түүнээс гадна сайтар ангилж зэрэглэсэн ноолуурыг үйлдвэрийн дараагийн дамжлагад оруулахад самсан ноолуурын чанар улмаар ээрэмлийн чанарт эергээр нөлөөлдөг. Ангилж зэрэглэсэн ноолуурыг үйлдвэрлэх бүтээгдэхүүний нэр төрөл, зориулалт, үйлдвэрлэлийн технологийн шаардлагын дагуу ашиглана. Ноолуурыг одоо ерөнхийд нь бол одоо 4 өнгөөр ангилна. 4 өнгөөр ангилдаа ингээд 1-р өнгө, ингээд 2-р өнгө, энэ нь ингээд 3-р өнгө ор хөх ямааны ноолуур, ингээд 4-р өнгө хар ямааны ноолуур. Ийм 4 өнгөөр ангилнаа. За ингээд ангиллахын зэрэгцээ энийг энэ өнгүүдээ хагтаа хаггүй гэж бас ангилна. Тэгэхээр энэ 2-р өнгө гэх чинь ийм одоо ижлэх мөртлөө энэ нь хаггүй, энэ нь ийм их хагтаа хуурайшилтай холбоотой, малын одоо тарга твэртэй холбоотой гэж үздэг. За энэ 4-р өнгөнд нь бас ийм их хагтаа ноолуур бас ингээд гарчиж байна. Ингээ өнгө төсвөр дээр ингээд хагтаа хаггүй тус тусд нь ялгадаг. За манай энэ ширээ бол ноолуураа ингээ ялгахад зориулагдсан юм ширээ юм байгаамаа. Дээрээ энэ сэтгтэй. Одоо энэ сэтгэн дээр ингээ англи ялгалт хийх явцад энэ сэтгнийхээ доошоо энэ шороо нь унжидаг. Тэгээ доороо энэ хоолоондоо хоримтлагдаад ингээд байж идэг. Тэгээ ялгалтаа дууссныхаа дараа шороогоо эргүүлж одоо гүйж цэвэрлж авдгийг. Тэгээ энэ шороо бол одоо энэ бидний энэ ялгалтын явцад ингэж ноолуураас гарч ирж байна. Түүхийдээ хүлээж аваад англи ялгалт хийгээд англи ялгалт маань одоо ингээд 4 өнгөөрөө буюу ингээд бохор, бодогтой, баастай одоо шороотой гисгийг ингээд унгаж ингээд 10 хэдэн төрлөөр ингээд ялгагдаад ингээд ялгаад тус тустай өнгөөрөө одоо партаараа ингээд тус тустай савлагдана. Ингээд савлагдаад энийг килограммлаад тусгай эскалатантаа хураа. Энэ хураас нь ноолуураа одоо тусгай одоо тэр килограмм угаах одоо тоо хэмжээнд тогтсон нөхцөлд 2 тонноор ч юм уу 5 тонноор 10 тонноор нь ингээд угаалганд явуулдаг. Манай компани 1998 онд анх үүсгэн байгуулагдсан. Зах зээл дээр анхан шатны боловсруулалт хийх зорилготойгоор үйл ажиллагаа явуулаад 21 жил болж байна. За манай үйлдвэрийн түүхий буюу малчтаас хүлээж авсан ноолуур агуулах байна. Энд бол одоо яг хүлээж авсан ноолуураа хадгалаад энэ дараад нь бол бид бас эндээс яг үндсэн өнгөөр нь ялгах процесс буюу англи ялгах цэг рүү оруулдаг. Үүний дараа англи ялгасан ноолуураа угаах процесс, угаах үйлдвэрлэлд оруулаад ингээ анхан шатны боловсруулалтын үйл ажиллагаа эхэлж байгаамаа. Ноолуур боловсруулах явцад бол одоо хамгийн эхэлж англи ялгах цэгт 3 төрлийн өнгөөр нь ялгаж байгаа. Өнгөөр ялгах явцдаа бол механик холц буюу хогтолц, шороо, тэгээд гадны шуудааны мяндс зэргийг бол биднээс тусдан түүж авдаг байгаа. Тэгээд 3 өнгөөр ялгасан ноолуураа бол ингээд савлаад угаах цэг рүү оруулдаг. Малчид гол нь түүхийд бэлдэхдээ анхаарах зүйлүүд маань одоо болж өгвөл юм мяндсан шуудаанд хийхгүйгээр мяндс багтаа хотныхоо хогийг юунда ноолууртай хойлохгүй маш цэвэрхэн орчинд самнаад хялгас багтаагаар самнуул түүхийд маань их үнэтэй болдог. Тэгээд гарч байгаа чанар бүтээгдэхүүн маань чанартай болдог байгаа. За энэ манай угаах цехийн үйл ажиллагаа явж байна. Угаах хэсэг маань анхан шатны боловсруулалтын маш амин чухал хэсэг байгаа. Энэ дээр бол ноолуураа хог толцоос салгах процесс явагдаж байгаамаа. Хог толц буюу ноолуурын тасалгыг бууруулна. Энэ дээр 5 шатны онгоцоор савнтаа усаар ноолуурыг угааж
тослыг буруулах ийм үйл ажиллагаа байгаа. Ингээ өнгөөрөө угаагдаад ирсэн ноос ноолуураа одоо эсклатанд ахиж килограммлж хураагаад энэ хураасан ноолуураа дараачийн дамжлага одоо санах үйлдвэртэй одоо санаж одоо цэвэр бүтээгдэхүүнээ гаргаж авна да. Ямааны ноолуур нь нарийн зөөлөн ноолуур, бүдүүн хялгаснаас бүрдэнэ. Монгол улсын стандартын дагуу цэвэр Монгол Ямааны ноолуурын 80%-ийг ноолуур эзэлдэг. Ноолуураас хялгас болон хаг, хогт холцыг ялгах ажиллагаа нь үйлдвэрийн хялгас ялгах дамжлага дээр явагддаг. Ноолуураас хялгасыг ялгах ажиллагааны зорилго нь угаасан ноолуураас бүдүүн хялгас, хаг, ургамлын болон эрдэсийн гаралтай хогт холцыг салгаж, ноолуурын ээрмэл утас үйлдвэрлэх шаардлагыг хангасан цэвэр ноолуур гарган авахд оршино. Хүндийн жин, уян болон хөшүүн чанараараа ялгаатай ноолуур ба хялгас нь машины зүүт гадаргуутай харилцан адилгүй барьцалдаж, машины эд ангиудын эргэлтийн явцад хүнд хөшүүн хялгас, хүнд хогт холцсон ялгарч доошоо ундаг. Хялгас ялгах дамжлагад орж байгаа ноолуур сайн ангилагдсан, хаг хялгас агуулмж багтай, урт байвал сайн. Хит их хагтай эсвэл хялгас хөөрсөн үед самсан ноолуураас цэвэр ноолуурыг салгаж явахд хүндрэлтэй. Ноолуурын урт багасах, үйлдвэрийн цэвэр гарц буурч бүтээгдэхүүний өртөг нэмэгдэх зэрэг чанарын болон эдийн засгийн сөрөг нөлөөтэй. Тогтвортой ноолуур холбоо. Тогтвортой бэлчээр, тогтвортой үйлдвэрлэл, тогтвортой малчнаас гарсан гэдгийг бол мөшгөх тогтолцоогоор бол баталж харуулдаг байгаа. Мөшгөх тогтолцоогоор бид энийг одоо баталж харуулснараа бид нэмэн өртөг одоо ноолуурандаа шингэрж зарддаг юм аа. Хэдийгээр бид одоо малчтад тодорхой хэмжээний одоо орлогыг нэмэгдүүлж байгаа боловч цаашлаад энэ орлогыг бид юунд зарцуулах тал дээр одоо хоршоод байгаа малчдтайгаа одоо хамтран зарцуулдаг байгаа. Нэгдүгürt одоо бидний хамгийн тулгамдсан асуудал болох бэлчээрийн менежментийн асуудал байгаа. Хоёрдугаарт малын эрүүл мэндийн асуудал дээр бид энэ мөнгөө хэрхэн хуваарлах вэ? Гуравдугаарт одоо малчтын маань өөрсдийнх нь хувь хөгжил, одоо хувь хүнийх нь хөгжлийн хувьд бид энэ одоо олсон ашгаа яаж хуваарлах вэ гэдгээ одоо хамтаараа ярилцаж шийдээд тухайн жилээ ингээд зарцуулд юм аа. За юуны түрүүнд бол бид ноолуураа мэдээж хаварна, одоо ингээд цуглуулж аавна. Ноолуураа одоо малчид маань бол хоршоон дээр ингээд ангилж ялгасан ноолуураа бол одоо авчирч. За дараа нь бид экспортныхаа дараа одоо тайлангийн хурал гэж хин. Одоо тайлангийн хурлынхаа үеэр манай одоо энэ мөшгөх тогтолцоо яг 100% мөрдөгдөж чадсан. За одоо ноолуурынх нь борлуулалтын маань үеэр одоо ямар тулгамдсан асуудал үүсв, энэ жилийн бас ололттой талууд юу вэ гэдгээ бид намар нь хэлэлцээд дараа жил нь одоо энэ ажлаа яаж сайжруулах вэ гэдэг талаараа бид бүх гишүүдийнхээ хурлыг одоо хуралдуулж ингээд энэгээр бас ярилцдаг байж байгаа. За доктортой ноолуур одоо холбооны бэлдэж олон улсын зах зээл дээр борлуулдаг одоо бид ноолуурын дээжийг харж байна. За Баян хонгор аймагаас бол одоо бид 5 хоршооноос одоо 3 өнгийн ноолуурыг бол өнөөдөр бид бэлдээд байгалийн өнгөөр нь боловсруулаад одоо дэлхийн зах зээл дээр борлуулж байна. Бэлчээрийн менежментийн сайн туршлага. За бид одоо Бөмбөр сумын Баялаг Ямбат бэлчээр ашигтын хэсгийн бото мониторингийн хяналтын цэг дээр ирээд байна. За тэгэхээр бидний хувьд бол нөгөө бэлчээр ашигтын хэсгийн бэлчээрийн даацад тохируулсан малын тоотой байх заашгүй шаардлагатай. За энэний үр дүнд бэлчээр ашигтын хэсэгт байгаа хяналтын цэгээр уламжлаад ургацынхаа хэмжээг авдаг, бэлчээрийн төлөв байдлаа тодорхойлох ийм ач холбогдол одоо үүднээс одоо энэ хяналтын цэгийг бол байгуулж өгсөн. Тэгэхээр энэ хяналтын цэгийг байгуулсны үр дүнд бид үндсэндээ 2 аргаар бол бэлчээрийнхаа төлөв байдлыг тодорхойлдог болсон. За нэгдүгээрт нь бол бото мониторингийн арга гэж арга байж байгаа. За хоёрдугаарх нь болохоор нөгөө шугамн цэгийн бичигдлийн арга гэдэг энэ 2 аргаар бол энэ хяналтын цэг дээр бол байнгын мэдээлэл авдаг ийм боломжийг бүрдүүлж өгсөн. За энэ нь болохоор бол тухайн оныхоо одоо 8 сарын 15-ны дотор мэдээлэл авдаг. За тэгэхээр бото мониторингийн арга бол үндсэндээ 5 м тутамд нь бол зураг авалт хийгээд нөгөө программын аргаар боловсруулалт хийдэг. За шугамн цэгийн бичигдлийн аргын бас нэг онцлог нь бол газар дээр нь хэмжилтээ хийгээд мэдээллийн боловсруулцдаг. Хичнээн төрлийн одоо ургамал ургасан байна.
ямар одоо төрлийн ургамал ургасан байна гэдгийг тогтоочдог. Хөрсний илэгдэл нь ямар байна гэдгийг тогтоодог. Ийм боломжийг бол бүрдүүлж өгсөн. За төслийн хүрээнд бол манай 5 сумын хэмжээнд 75 бэлчээр эрхтэн хэсэг байгуулагдсан. За энэ бол бид нар бол үндсэндээ 4 сумын хэмжээнд 8 ийм хяналтын цэвэр шинээр байгуулж өгсөн. Малчид одоо бэлчээр даацанд тохируулж маллах бэлчээрийн ургамлын одоо бэлчээрийн талхлалт ургамлын ургацыг жилдний энчнээс тодорхойлдог. Одоо энэ үедээ тохирсон малтай байх талаар нь одоо манай баахын одоо хурал зөвлөгөөн дээр ярьж энэ бэлчээрээ зохицуулж ашиглаж зун дотор нүдлэн хийж өвөл нь одоо энийг сүргэн зохицуулж одоо даацанд тохируулж бэлчээр ашигладаг байгаа. Ноолуурын ямаан үйлдвэр угсааг сайжруулах нь. Горшооныхоо гишүүдийнхээ одоо Ямааны ноолуурын гарц чанарыг сайжруулах бас бодлого баримталдаг. Одоо энэнд одоо яадаг вөхөр ноолуурын одоо микрон нарийн гарц сайтай тийм үйлдвэр омог судалж одоо шинэ жист сумын залаа жинст эдрэнгийн цагаан ямааны үйлдвэр угсаа тийч одоо үйлдвэр гэж байдаг. Тэр үйлдвэрээс одоо цөм сөрөг бүрдүүлсэн байгаа оршондоо. Малаан чанаржуулахын тулд залаа жинстийн эдрэнгийн цагаан ухаан, бөмбөрийн улаан омгийн ухаан, тийм ухаан тавьсан мөх оршоонд эдрэн залаа жинстийн цагаан ухаанаас 30 цагаан ямааны оршооныхоо нэр дээр авч айл дээр ухнуудын ямагийн тавьж ухнуудын айлууданд харааж өгч тэрнээсээ гарсан төлөөр бид нэр ухан тавихад зорилгоор ажиллаж байгаа. Тухайн одоо төсөл таамажтай малчтын малын чанарыг сайжруулах, сайн чанарыг хийлтүүлэгчээр хангах. Тэр дотроо манай төсөл бол говийн сумдууд хэрэгжиж байгаа учраас ноолуурын чанарыг сайжруулах юм үржлийн ажил явуулсан байж байгаа. Манай цөм сүргийн хийлтүүлэгчийн сайжруулах шаар тавьсан хийлтүүлэгчийн үр төл бол одоо 1 микроноор одоо сайжирсан ийм одоо судалгаа гарсан байгаа. Чанартай ноолуур бэлтгэснээр одоо тэр малчны орлого нэмэгдэх, малынхаа тоо толгойг нэмэгдүүлэхгүй байх ийм одоо асуудлыг шийдэх агуулга зорилгыг хүрээнд одоо хэрэгжүүлжсэн. Төсөл хэрэгжүүлж байгаа сумуудаа бол техник малчин нэртэй үржлийн ажлын талаар анхны мэдтгэн олгох, дадлагдсан ийм усуудыг одоо бэлтгэсэн байгаа. Бөмбөрийн улаан гэдэл бол улсад хүлээн зөвшөөрөгдсөн омог байгаа. За энэ бол мэдээж хэрэг ноолуурын гарц болон ноолуурын чанар бол маш сайн микро нарийнтай ийм онцлогтой байдаг. Улаан ямааны омог байна л ерөнхийдөө бас төр засгийн бодлогот ч нийцэж одоо Баянгарын аймгийн хэмжээнд бол хангайн бүх сумдыг бөмбөрийн улаан ямаагаар сайжруулна гэсэн ийм бодлого чиглэл явж байгаатай уялдуулж үднэс бол удам гарвал тодорхой үйлдвэр угсаа тодорхой ийм хийлтүүлэгчийг бол орон нутагтаа нийлүүлнэ гэсэн ийм зорилго тавиад зорилго маань төрөөжсэн бас биелээд ингээд явж байна. Хавар төлж байгаа шигэ тэмдэглэх намар нь борлонгийнхаа амьдын жинг үзэх гэмтэр ингээд ер нь бол жилийн 4 үйлрэлд байнгын юм иргэд тойрж хяналтандаа бол байлгаж малж байна. Би энэ өгөөж үеийн үл зүйтгэл тагын гэрээ байгуулад тэгээ энэ улаан ямаа өржлийн омгийн энэ улаан ямааг малж байгаа хөө. За энэ улаан ямааны үржүүлж байгааг ашиг тус нь бол одоо тэгээд нутгийн энэ горшоодын гишүүд тэгэл энэ нийт сумын ард иргэдэд бол одоо тэгээд ашиг шимээ өгж байгаа. Хунаас нь авна, цусагнаас нь авна. Тэгэл ингээд нутгийн ямааг бол ноолуурын чанарыг бол өндөр болгож өгч байгаа. Тэгээ энэ гашаанд намар бол одоо тэгээд хийлтүүлэг нь тавихт нь бол одоо тусад нь авж ялгаж хэлтүүлэнд оруулаад хэлтүүлгийн хугацаа өнгөрөхтэй зэрэг цуг малтайгаар эргүүлж маллал намар хавар төлөвлөлт нь бас тусад нь ялгаж төлөвлүүлнэ. Тэгэл эмгэлжүүлэх, бүртгэлжүүлэх ажлыг бол малчин бид нэр өөртөө хариуцж хийж байгаа юм аа. За энэ төвтөр малчны анхан шатны бүртгэлийн төвтөр гэж энэ төвтөр байгаа юм. Тэгэл энэ дээр улаан ямааныхан бүх бүртгэлийг хэлтүүлгийн нөхцөнөөс нэгсүүлээд төлөлөөд ашиг шимийн авахын хүртэл бүгдийн энэ төвтөр дээр одоо тэгэл ингээд нэг ингээд өгтлээж явдаг. Шилмэл ямааны хэлтүүлгийн бүртгэл одоо ингээд намар тавихтай бүртгээд хэдэн сарын хэдэн дат ингээд хэлтүүлэгт орсон. Гэл ингээд ямааныхан номер, ухныхан номер тэгэл ингээд хөтлөж явдаг. Тэгэл дараа нь хаварлахтаа зэрэг энд одоо ингээд ямааха төлөвлөсөн бүртгэл нь одоо энэ дээр эндээс ингээд төлөвлөлттэй зэрэг ингээд бүртгээл титэндээ төлсөн ингээд тэгэл ерхэн нас хөөс тэгэл бүгд энэ дээр ингээд бүгд юм бичиж явдаг. Тэгэл энэ дараа чинь үе дээр болохтаа зэрэг тэгэл ноолуурын гарц
ашиг шимийнхэн бүртгэлүүд одоо энэ дээр орлого зарлага эднэрийн нэг бүгдийг энэ дэвтэр дээр бүртгэлж байгаа юм. Горшооныхны хангай шатны бүртгэлийн дэвтэр гэж энэ дэвтэр байна. Энэ манай өгөөж үеийн үлзийтэл голхшааны цөмс сүргийн улаан Ямааны үржүүлж байгаа аш тус нь бол одоо тэгээ нутгийн ард иргэдийн амжиргааг дэвшлүүлэх нутгийн улаан Ямааны үйлдвэрх чанарыг сайжруулж байгаа манай горшооны сайн туршлага юм.